渡辺元樹と言います、所属はですね海外市場開拓事業部で国際協力グループを担当しています。特定のテリトリーを持たずに国際協力という社会貢献切り口で、ヤマハのビジネスにつながらないかという視点で仕事している部署になります。ブスルコ一帯の国立公園っていうのは今も非常に綺麗な自然保たれてて、モンゴルの方々は、我々の祖先とも通じるところがあるかと思うんですけれども、自然のいろんな場所に神様を感じて生活をされてまして、そういうしきたりであったり思いっていうのをずっと過去の時代から引き継いで今も大事にされている民族でして、そういう意味で物理的に大切だということ以上にスピリチュアルな土地でもあるというふうに聞いてますし、人々は本当にそれを信じて生活をされている。我々が訪問したフブスグルコ、これはモンゴルの淡水の 70% ぐらいを保有するそういう湖でして、ここの水っていいますのはロシアのバイカル湖に注ぐ湖でもありまして、両方合わせて世界の2割ぐらいの水を貯水しているというふうに言われてますけれども、そういう意味で世界的に見てここの環境を維持するということは非常に重要な意味を持つというふうに理解しています。今回見た中で一番状態がいいかもしれないですね。本当ですか。よくぞ頑張ってくれてますねっていう感じですね。最初の瞬間から私の心を打ったんですけれども、ダラバヤさんっていうリーダー的なレンジャーさん、こういう人に会うことができて
学んだことは非常に大きいなと思って、科目でそんなに喋られる方ではないですけれども、底知れず強靭であるし、自然に対する愛であったり、それからその土地に住んでいる人々への愛であったり、そういったものを言葉の端々から感じるような人だったなと。1963 онд төрсэн. Өнөө одоо би 53 настай. Эхнэр хүүхэд байхгүй. Одоо ганц бие. Бидний сарын одоо 20 хоног л хөдөө яв тий. Бид нэг ажилдаа дуусаа нэрхэлтэй. Тэрлээ барьлаа гэж бид нас тэгээд байдаг юм байдгаар тэр хөдөө гадаа явуулснараа баг тийм. Сэтгэлийн даашаал идэвч ороо. Одоо тэргээр биднес өрөм зөв ирч хүч авч явуулдаг да. Монгол улсын өөтен уур амьсгалтай орн. Тэн дотроос одоо дарахтын хутгар. Яг одоо биднес энэ амьдарч байгаа нутаг. Нутаг бол одоо Монголд хамгийн өвөл бол хөөтөн байдаг. Тэгээ биднес яг бас нутагтаа энэ нутагт төрж өссөн болооч тэр юм уу тэгээд дасан зохицоол байл яваад хэтгэл юм даа. Тэгэхээр 2008 оноос хойш тайгийн энэ алт гарсанаас хойш би яг энэ ачилт орохоос өмнө энэ инженер шиг би алт ухдаг байсан. Нэг хүмүүсийн жишээ, энэ нутгийн ерөөсөө алтанд яваагүй нэг хүн байхгүй, насан турш. Энэ овон зилүү тайгийн тэр бохирдл, тэр дороотл, тэр бол миний сэтгэлийг маш их эмжилүүлсэн. Энд бүгдээс л ерөөсөө миний байгаль болоход яасан юм бол 11 оноос юм. Энэ тужиж чинь нэр хүтэр гэж нэг жамтан. Ер нь амтан байхгүй дууссан ерөөсө. Тэгэл одоо болохоор чинь 2011 он мото харьцуулахгүй. Одоо төв чигтээ энэ дор байхад одоо буг сого хоёр туглаадаг ус үгүй ч чад. Одоо энэ байгалийн нямотын цаатар усан дорс. Тэгээд амьдрах орчны тайван байл гэдэг юм бол амьтан бол аяндаа тэр амьдрах орчин тайван бус газраас бол одоо баг дайж ирж яа нутагшин гэсэн үг. Дэлхийн онцлог болон бүрээс тийм ээ. Одоо зүрх сэтгэлээрээ дахтын готхрын төрөл зүйлийн төлөө сэтгэл санаагаа зориулж яваа тэр бие сэрээсээ төрөл энэ энэ нутгаа хараад ирнэ бахархдаг штэ. Энд чинь ямар гоё, ямар гоё. Манай хонготой хаач бид нэгтэй зоонаас тийм унаад манай Монголд байхгүй ш. Тэгээд унаад үзсэн чинь ямар ч гоё зүйл хийхгүй юм. Гоё юм. Тэрнээс хойш одоо тэр жоо маш сайхан шүү. Тэрнээс хойш ажил хийх төлөвлөлт өнг маш гурам зориг өгдөө шүү. Энэ бол сайн моц. Сайхан үйлдэл нь одоо сайн моц юм. やはり自分たちの会社のバイクはすごく私自身が愛着が
ありますし、それを使っていただいているお客さんにもですね、同じようにバイクをやっぱり大事に長く使っていただきたいという気持ちがあるので、まあ、どうやってそういうバイクを長く持たせればいいとかっていうのをやっぱり自分自身が動いて、それをあのお客さんが見て覚えてくれればありがたいなという気持ちでやっています。世界の隅々で非常に離れた場所で、ともすると忘れ去られがちな人々のためにそこまであのやる必要があるのかっていうこともあるかと思うんですけども、僕自身はあのそれもヤマハの価値なのかな。だからもっともっとだから世界にはそういう場所でそういうようなあの影響を与える可能性のある方で我々の商品を待ってる方があのいると思うんですけど、そういうふうに必要とされている場所があればそれをあのやっていくというのがあの我々の仕事であるし、今後もそこは肝に銘じて続けていきたいというふうに強く思っています。Тачи нэг байг зовсон зүйлээ та сэтгэл зүрхээ зориулж яваа. Тэний үйлс өөдрөг юм ажилын бүтэмжтэй сайн байх хэрэгтэй да. Байгч нь одоо амьдын маш тоорны байгч юм. Та байгчтэйгээ сайн зөөлх юм одоо зөвсөгсөл тайлцах хэрэгтэй да. Тийм бол асрын баян өгөөж өгнө. А тэрнийг яадаг бол тэрнийг аргад зөөл хивээр тийм ээ. А тэгэхгүй зөв ширүүн дөрөв харьцах юм бол удахгүй шүү дээ юу байх вэ? Дараа нь яаж юм бэ? Ийм үсэс байвал аргадж чиний сэтгэлийн хүмүүсийн сэтгэлийн дуудлага гарал ажил хийгээсээ өнөөс өнөөдөр зүгээр нэг юм хөдөлсөн хүмүүс ажил хийхгүй чиний сэтгэлээс ажил тагстай.